Төгс хүчит Бурхны үгийн уншилгын дээжис. Та нар бүгд маш чудаггүй. Та нар бүгд дэгжин суудалд сууж, өөрсдөө адил төрлийн залуу ийхэнд зааж сурган, тэднийг бүгдийг нь өөртөөгөө хамт суулгадаг. Үр удамч нь аль хэдийн амьсгаагүй болж, миний ажлыг алдсан гэдгийг та нар огт мэддэггүй. Миний алдарсуу зүүн зүгийн газар нутгаас баруун зүгийн газар нутаг хүртэл гэлбуулдаг боловч, ертөнцийн зах хязгаар хүртэл тархаад урган гарч гэрэлтэж эхлэх үед нь би зүүнний алдраа буцаан авч баруун зүгт аваачна. Ингэснээр зүүн зүгт намайг орхисон харанхуйн хүмүүс тэр цагаас эхлээд гэрэлтүүлэлтээс хагацна. Тэр үед та нар сүүдэрт хүндийд амьдрана. Хэдийгээр өнөөгийн хүмүүс өмнөхөөсөө 100 дахин илүү дээр боловч миний шаардлагад нийцэж чадахгүй хэвээр байгаа ба миний алдрын гэрчлэл биш хэвээр байгаа. Та нар урдийнхаасаа 100 дахин илүү дээр байж чадж байгаа нь бүхэлдээ миний ажлын үр дүн юм. Энэ нь газар дээрх миний ажлаас бий болсон үр жимс билээ. Гэвч би та нарын үг, үйл хэрэг, түүнчлэн ёс жудгийг үзэн ядсаар байдаг бөгөөд миний өмнө гаргаж байгаа үйлдэлд чинь туйлын их дургуйцдаг. Учир нь та нарт миний талаар ямар ч ойлголт байдаггүй. Тэгвэл та нар яаж миний алдрыг амьдран харуулж, яаж миний хожимын ажилд туйлын үнэнч байж чадах юм бэ? Та нарын итгэл маш сайхан. Та нар бүх амьдралаа миний ажлын төлөө зарлагдаж, үүний төлөө амьдралаа золиослоход бэлэн гэж хэлдэг боловч зан чанар чинь тийм ч их өөрчлөгдөөгүй. Бодит ааш авир чинь тун өөдгүү гих баримтыг үл харгалзан та нар бие тоосон байдлаар ярьдаг. Хүмүүсийн хэл болон уруул тэнгэрт байдаг хэдий ч хөлн хаах бол газар дээр байгаа мэт байдаг бөгөөд үүний үр дүнд тэдний үг, үйл хэрэг, нэр төр гутамшигтай хэвээр байдаг. Та нарын нэр төр суурч, намб төрөг чинь доройтсон. Ярьж байгаа байдал чинь дорд, амьдрал чинь жигшүүртэй. Тэр чи бүхэл хүн чанар чинь тэр чихтэй олиггүй дорд болсон. Та нар бусдад явцуу сэтгэлээр ханддаг бөгөөд жижиг сажиг юм бүр дээр маргалддаг. Та нар нэр төр, байр сууриасаа болж там руу галт нуур руу унахадж бэлэн байх хэмжээнд хүртлээ хэрэлдэж муудалцдаг. Одоогийн үг болон үйл хэрэг чинь та нарыг нүгэлтэй гэж тодорхойлоход минь хангалттай. Миний ажилд хандах хандлага чинь та нарыг зөв, шудраг бус хүмүүс гэж тодорхойлоход минь хангалттай бөгөөд жигшил зэвүүцлэр дүүрэн бузар сүнснүүд гэдгийг чинь харуулхад зан чанар чинь хангалттай. Та нарын харуулж, илчилж байгаа зүйл та нарыг бузар сүнсний цусыг хандлаа уусан хүмүүс гэж хэлэхэд хангалттай байдаг. Хаанчлалд орох тухай дурдах үед та нар мэдрэмжээ илчилдэггүй. Одоо байгаа байдал чинь миний Тэнгэрийн хаанчлалын хаалгаар ороход хангалттай гэж та нар бодож байна уу? Үг болон үйл хэрэг чинь эхлээд миний туршилтыг туулахгүйгээр та нар миний ажил болон үгийн ариун газарт орж чадна гэж итгэж байна уу? Миний хоёр нүдийг хэн хууран мэхэлж чадах юм бэ? Та нарын жигшүүртэй дорд ааш авир болон яриа яаж миний харцнаас зайлж чадах юм бэ? Та нарын амьдралыг би тэдгээр
бузар сүнсний цусыг ууж махыг идэх амьдрал хэмээн тодорхойлсон. Учир нь та нар миний өмнө өдөр бүр тэднийг дуурайдаг. Миний өмнө та нарын зан авир тун муу байсаар ирсэн болохоор би яаж зэвүүцэхгүй байж чадах юм бэ? Та нарын үг бузар сүнсний холцыг агуулдаг. Та нар хар шид хийдэх хүмүүсийн адилаар мөн тэрслүү агаад зүвт бусын цусыг уудаг хүмүүсийн адилаар аргалж, нүүн далдалж, цусарддаг. Хүний бүх илэрхийлэл туйлын зөв, шудраг бус байдаг тул зөв шудраг хүмүүсийн байдаг ариун газарт яаж бүх хүнийг байрлуулж болох юм бэ? Жигшүүртэй зан авирчин чамайг зөвхт бус хүмүүстэй харьцуулахад ариун хэмээн ялгаж чадна гэж чи бодож байна уу? Могоонх шиг хилчин суурил учруулж зэвүүцэл төрүүлдэг энэ махан биеийг чинь эцэст нь мөхөөх бөгөөд бузар сүнсний цусаар хужигдсан гарчинч бас эцэст нь чиний сүнсийг тамруу чангаана. Тэгвэл чи бузраар хужигдсан гараа цэвэрлэхийн тулд яагаад энэ боломжийг шүүрэн авахгүй гэж зөв шудраг бус үг хэлдэг хилээ таслахын тулд чи яагаад энэ боломжийг ашиглахгүй гэж өөрийнхөө хоёр гар хэл болон уруулын төлөө чи тамийн галд зовход бэлэн байгаа юм гэж юу? Хүн төрлөختнийг бүтээхээс хавьгүй өмнө зүрх сэтгэлийг нь гартаа атгаж байсан учраас би хүн бүрийн зүрх сэтгэлийг хоёр нүдээрээ ажигладаг. Би хүмүүсийн зүрх сэтгэлийг аль эртнээс нэвт шувт харсан тул тэдний бодол санаа миний харцнаас зайлж яахан чадах вүлээ? Тэд миний сүнсний шатаалтаас зүхтаж яахан амжих вүлээ? Уруулч нь тагтааныхаас илүү зөөлөн боловч зүрх сэтгэл чинь эртний могооныхоос ч илүү хорлонтой. Уруулч нь бүр Ливан эмэгтэйчүүдийн шиг сайхан боловч зүрх сэтгэл чинь тэднийхээс ээлдэг зөөлөн биш бөгөөд мэдээж Канаанчуудын гоо үзэсгэлэнтэй харьцуулахын аргагүй. Чиний зүрх сэтгэл маш хором санаатай. Би зөв шудраг бус хүний уруул болон зүрх сэтгэлийг л үзэн яддаг бөгөөд хүмүүст тавих миний шаардлага ариун хүмүүсээс шаарддагаас минь огтхонч өндөр биш. Би зүгээр л зөв шудраг бус хүний ёрын муу үйл хэргийг зэвүүцдэг бөгөөд тэрээр бузар заваан байдлаа хайж одоогийн төвөгтэй байдлаа сайзухтаж ингэснээр зөв шудраг бус хүмүүсээс ялгаран зөв шудраг хүмүүстэй хамт амьдарч ариун байж чадна гэж найддаг. Та нар надтай адил орчин нөхцөлд байгаа мөртөө бузраар бүрхэгдсэн анх бүтээгдсэн хүмүүсийн анхдагч төрх та нарт өчүүхэн төдийж байхгүй. Түүнчлэн та нар өдөр болгон тэдгээр бузар сүнсний төрхийг дуурайн тэдний хийдэг зүйлийг хийж хэлдэг зүйлийг хэлдэг учраас бүх хэсэг бүр хэл уруулд чинь хүртэл тэдний бохир ус нэвчин та нар бүхэлдээ тийм хэр толбоор хужигдахтаа тулсан бөгөөд ганц ч хэсгийг чинь миний ажилд ашиглаж болдоггүй. Үнэхээр зүрх шимшрэм. Та нар үхэр адууны ийм ертөнцид амьдардаг атал та нарт үнэндээ төвөгтэй санагддаггүй. Баяр хөөрөөр дүүрэн байж эрх чөлөөтэй амар хэлбраар амьдардаг. Тэрхүү охир усанд сэлж байгаа мөртөө ийм төвөгтэй байдалд орсон гэдгээ үнэндээ ухаардаггүй. Өдөр бүр чи бузар сүнсийг дагалдаж ялгадастай харилцдаг. Амьдрал чинь нилээд дор таталчи хүний ертөнцид огтхонч оршдоггүй. Мөн өөрийгөө хяндаггүй гэдгээ үнэндээ мэддэггүй.
Чиний амьдралыг тэр бузар сүнснүүд аль хэдийн гიშгэлээд ёс жудгийг чинь бохир ус аль хэдийн сэвтээсэн гэдгийг чи мэдэхгүй гэж үү? Чи газар дэлхийн диваажинд амьдарч аз жаргалтай байгаа гэж бодож байна уу? Бузар сүнснүүдтэй хамт амьдарч чамд зориулан тэдний бэлдсэн бүх зүйлтэй зэрэгцэн оршсон гэдгээ чи мэдэхгүй гэж үү? Чиний амьдрдаг байдал яаж утга учиртай байж чадах юм бэ? Чиний амьдрал яаж үн цэнтэй байж чадах юм бэ? Чи бузар сүнс эцэг эхийнхээ төлөө ийш тийш завгүй гүйсээр ирсэн мөртөө чамайг өргөтгчт нь чамайг төрүүлж өсгсөн бузар сүнс эцэг эх чинь гэдгийг огт мэддэггүй. Түүнчлэн бүх бузар бүртгийг чинь үнэндээ тэд чамд өгсөн гэдгийг чи мэддэггүй. Тэд чамд таашаал өгдөг. Чамайг гисгээдэггүй. Мөн шүүдэггүй бөгөөд ялангуяа чамайг хараадаггүй гэдгийг л чи мэднэ. Тэд хизээж чамд дэлбэртлээ уурладаггүй. Харин хайраар ээлдгээр ханддаг. Тэдний үг зүрх сэтгэлийг чинь тижээж чиний хайрыг улаадаг болохоор чи толгой нэргсэн байдалтай болж өөрийн мэдлгүй тэдэнд татагдаж үйлчлэн тэдний гарц бас зарцуулахад бэлэн байдаг. Чамд ямар ч гомдол байдаггүй. Харин тэдний төлөө морь нохоо мэт зүтгэхэд бэлэн байдаг. Чи тэдэнд мэхлэгддэг. Ийм учраас чи миний хийдэг ажилд бүр ямар ч хариу үйлдэл үзүүлдэггүй. Чи миний гараас нууцаар мултрахыг үргэлж хүсдэгт гайхах юмгүй бөгөөд миний ивэлийг овжноор олж авахын тулд нэлүүн үг хэрэглэхийг үргэлж хүсдэгт чинь гайхах юмгүй. Чамд аль хэдийн өөр нэг төлөвлөгөө, өөр нэг зохицуулалт байгаа болж таардаг. Чи төгс хүчит миний үйлдэлүүдийн багахныг харж чадах боловч миний шүүлт, гисгээлтийг өчүүхэнч мэддэггүй. Миний гисгээлт хизээ эхэлснийг чи огт мэддэггүй. Намайг хэрхэн хуурхаал мэддэгч би хүний ямар ч халдлагыг твчихгүй гэдгийг мэддэггүй. Чи аль хэдийн надад үйлчлэх шийдвэр гаргасан тул би чамайг тавьж явуулахгүй. Би бол ёрийн мууг үзэн яддаг бурхан бөгөөд хүнийг харддаг бурхан билээ. Нэгэнд чи өөрийн үгийг тахилын ширээн дээр аль хэдийн тавьсан тул яг нүдний минь өмнөр зүхтаан одохыг чинь би твчихгүй. Хоёр эзэнд үйлчлэхийг чинь ч твчихгүй. Өөрийнхөө үгийг миний тахилын ширээн дээр хоёр нүдний минь өмнө тавьсны дараа чамд өөр нэг хайр байж болно гэж чи бодоо юу? Тийм маягаар намайг тэнэгтүүлэхийг би яаж хүмүүст зөвшөөрч чадах юм бэ? Чи өөрийнхөө хэлээр надад хааш яаш андгаа тангараг тавьж болно гэж бодоо юу? Чи хамгийн дээд миний сэнтигээр тангараглаж яаж чадах юм бэ? Чиний тангараг аль хэдийн алга болсон гэж чи бодоо юу? Би та нарт хэлье. Та нарын махан бие нас барж болохч тангарагч нь үгүй болохгүй. Эцэст нь би тангарагт чинь үндэслэн та нарыг яллана. Гэсэн чинь намайг аргалахын тулд та нар өөрсдийн үгийг миний өмнө тавиад зүрх сэтгэлээрээ бузар сүнс болон муу ёрийн сүнсэнд үйлчилж болно гэж боддог. Намайг хуурдаг тэр нохой гахаа шиг хүмүүсийг миний уур хилэн яаж твчиж чадах юм бэ? Би өөрийн захиргааны зарилгийг гүйцэтгэж надад итгэдэг тэр бүх ёсорхуу чин сүсэгт хүмүүсийг бузар сүнснүүдийн гараас булаан авах ёстой ба ингэснээр тэд дэг журамтай байдлаар надад үйлчилж миний шар үхэр, миний адуу болж, миний
нийдэлгааны ирэхээр байж магад юм. Би чамаар өмнөх шийдвэрийг чинь сэргээл гэж өөртөө дахин нэгэнтээ үйлчлүүлнэ. Намайг хуурам мэхэлдэг ямар ч бүтээлийг би твчихгүй. Чи миний өмнө дур зоргоороо хүсэлт тавьж худал хэлж болно гэж бодсон уу? Би чиний үг болон үйл хэргийг сонсоогүй, эсвэл хараагүй гэж бодсон уу? Чиний үг, үйл хэрэг яаж надад харагдахгүй байж чадах юм бэ? Хүмүүс намайг тийхүү мэхлэхийг би яаж ерөн зөвшөөрч чадах юм бэ? Би та нарын дунд байж хэд хэдэн хавар намрын турш та нартай харилцсан. Би та нарын дунд удаан хугацаанд амьдарч та нартай хамт амьдарсан. Та нарын жигшүүртэй цан авирын хэр их нь яг миний нүдний өмнөр бултсан бэ. Та нарын үнэн сэтгэлийн үг миний чихэнд тасралтгүй цуурайтаж байна. Та нарын сая хүсэл эрмэлзэл миний тахилын ширээн дээр тавигдсан. Бүр тоолохын чаргагүй дэндүү олон. Гэсэн ч та нарын зориулалт болон зарлагдсан зүйл өчүүхэн төдийж байдаггүй. Миний тахилын ширээн дээр та нар жаахан ч болов чин сэтгэл тавьдаггүй. Надад итгэх итгэлийн чинь үр жимс хаана байна вэ? Та нар надаас эцэс төсгөлгүй нэгүүлсэл хүлээн авч Тэнгэрийн эцэс төсгөлгүй нууцуудыг харсан. Тэрч байтугай. Би та нарт Тэнгэрийн гал дүлийг харуулсан боловч та нарыг шатаах сэтгэл надад байгаагүй. Гэсэн ч хариуд нь та нар надад хэр ихийг өгсөн бэ? Надад хэр ихийг өгөхөд бэлэн байна вэ? Миний чамд өгсөн хоолыг гартаа бариад чи эргэж үүнийгээ надад өргөдөг. Тэр чи бүхэл шаргуу ажлынхаа хөлсөнд олсон зүйл чинь энэ бөгөөд бага бүхнээ надад өргөн барьж байна гэж ч хэлдэг. Надад өгч буй хувь нэмэр чинь бүгд миний тахилын ширээнээс хулгайлагдсан зүйл гэдгийг чи яаж мэдэхгүй байх юм бэ? Түүнчлэн одоо үүнийг надад өргөн барьж байгаа чинь намайг мэхэлж байгаа хэрэг босуу. Өнөөдөр би шаргуу ажлынхаа хариуд чиний олж надад өргөн барьсан зүйлийг биш, харин өөрийн тахилын ширээн дээрх бүх тахилыг эдэлдэг гэдгийг чи яаж мэдэхгүй байх юм бэ? Та нар үнэндээ ийм маягаар намайг хуурч зүрхэлдэг тул би яаж та нарыг өршөөж чадах юм бэ? Би үүнийг цаашид яаж төвчиж чадах юм бэ? Би бүхнийг та нарт өгсөн. Би та нарт бүхнийг нээж, хэрэгцээг чинь хангаж, нүдийг чинь нээсэн атал. Та нар намайг ийм маягаар мэхэлж, мэс чанараа үл ойшоодог. Би ам бие үл хайрлан бүх зүйлийг та нарт хайрлсан болохоор хэдий та нар зовдөгч Тэнгэрээс миний авчирсан бүхнийг надаас мөн л олж авсан. Гэсэн ч та нарт ямар ч зориулалт байхгүй бөгөөд өчүүхэн жаахан хувь нэмэр оруулсан ч гэсэн дараа нь та нар надтай тооцоо хийхээр оролддог. Чиний хувь нэмэр юу ч үгүйтэй адил биш гэж юу? Надад өгсөн зүйл чинь элсний ширхэг төдий боловч надаас гуйсан зүйл чинь 1 тонн алт юм. Чи зүгээр л бодлогогүй байгаа босуу. Би та нарын дунд ажилдаг. Өөр нэмэлт тахил байтугай. Надад өгөх ёстой 11 ул мөрч огт байдаггүй. Үүнээс гадна үнэн сүсэгт хүмүүсийн өргөсөн 11-ийг ч хорон муу нэгэн булаан авдаг. Та нар бүгд надаас холдон тараагүй гэж юу? Та нар бүгд надтай дайсгандаггүй гэж юу? Та нар бүгд миний тахилын ширээг сүйтгэж байгаа биш үү? Ийм хүмүүс
яаж миний нүдэнд эрдэнэс шиг харагдаж чадах юм бэ? Тэд миний үзэн яддаг гахай, нохой биш гэж үү? Та нарын муу үйлийг би яаж эрдэнэс гэж хэлж чадах юм бэ? Миний ажил үнэндээ хэний төлөө хийгддэг вэ? Өөрийн эрх мэдлийг илчлэхийн тулд та нарыг бүгдийг нь цохин унахал зоригтой байдаг юм гэж үү? Та нарын амьдрал бүгд надаас гарах ганцхан үгэн дээр тогтдоггүй гэж үү? Яагаад би та нарт зааварлахын тулд үгийг л ашиглаад та нарыг аль болох хурдан цохин унгаахын тулд үгийг бодит баримт болгон хувиргахгүй байгаа юм бэ? Миний үг болон ажлын зорилго ердөө хүн төрлөختнийг цохин унгаахын төлөө байдгүй. Би гингүй хүнийг ялгуурлахгүйгээр хөнөөдөг бурхан гэж үү? Яг одоо хүний амьдралын зөв замыг ирж хайхын тулд та нарын хичнээн нь бүхий л орш хуйгаараа миний өмнө ирж байна вэ? Миний өмнө та нарын бие л байдаг. Зүрх сэтгэл чинь мөн л эрх дураараа надаас холын холд байдаг. Миний ажил үнэндээ юу болохыг мэддэггүй учраас та нарын зарим нь намайг орхин одож өөрсдийгөө надаас холдуулж ямар ч гисхээлт шүүлт байдаггүй диваажинд амьдрахаар найддаг. Энэ нь хүмүүсийн зүрх сэтгэлдээ хүсдэг зүйл биш гэж үү? Би мэдээж чамайг албадахаар оролдоогүй. Ямар замаар явах чинь чиний өөрийн сонголт. Өнөөдрийн зам нь шүүлт, хараал дагалддаг зам боловч та нарт миний хайрлсан бүхэн шүүлтэж бай. Эсвэл гисхээлтж бай хамаагүй. Миний өгч чадах хамгийн сайхан бэлэг бөгөөд та нарт яаралтай хэрэгтэй бүх зүйл юм гэдгийг та нар бүгд мэдэх ёстой.